Şimdi урлагийн мандрэд төсөө. За одоо энэ ширээнээс танилцуулгаа үргэлжлүүлье. Тэгээд тэнд манай дамдын гаврын өвшин зарим дөрөнгө гэжтэй хондорсон. За одоо эндээс гэж бачья. За миний ягшин дуутай багшлаг болсон. Төмөр батрын хойд гол бол төссөн. Замбат цагтааг нь 30 тавьж ажилласан цагдаагийн хоолдо асуу гаргасан гоц зөгийн гаргын улаан тух чигээр нөлөөхөд шагдсан одоо гоёндаа гарсан одоо хоёроо ажиллаж байгаа ийм юм байна. Одоо нутгийн өвлийн отын зоогт төтийн өвлийн зөвлөхийг зөвлөх хэрэгтэй. За нутгийн зам олон таарах нэгэн дэлхийн би өсгөл айлын цагаарсан гарын өвнө гарын гэдэг нь томхо бацсан гэдэг. Харин одоо төмөр зам инженер гэдэг юм ажиллаж байна. За нутгийн зам олон энэ өдрийн мэдээ дэвшүүлье. Би гарны дэсма гэж хүм байна. За та нартай эрүүлэг аз жаргал нутаг олондоо ихийг бүтээж явдагт нь баярлалаа шүү. За энтих танил хүмүүс ч их бай, танихгүй залуучууд ч их бай. Одоо та нартай үнэ мэдэх шүүгээ. Нэг аюу байдаг та. Я
Тэгээд одоо ялгын байгууллага 33 жилдээ ажиллаж байна. Үе ялгын сэтгэлс гэж тэгээд одоо ийм ажилтай байна. Хайхгүй байх юм даа. Хайр хүмүүс.
Зяа автоманы хан сайхан зоог аваад